Саяхан Ultima токен CoinW криптовалютын биржийн жиг салтад багтсан. CoinMarketCap-ийн өгөгдлийн дагуу CoinW бирж нь шилдэг 50 крипто биржид багтдаг. Хоногийн арилжааны хэмжээ нь 1 тэрбум долларт хүрдэг. 6 жилийн хугацаанд тус крипто бирж дэлхийн даяар 7 сая гаруй эргэлтчийг нэгтгэж, дэлхийн биржүүдийн дунд 8 дугаар барийг эзэлдэг болсон. Энэхүү заавраар бид CoinW биржид хэрхэн бүртгүүлэх, дансаа цэнэглэх, Ultima худалдаж авахыг танд харуулах болно. Эхлэхийн тулд та крипто бирж дээр бүртгүүлэх шаардлагатай. Үүний тулд бирж рүү шилжиж, баруун дээд булан дах Register товчлуурыг товшно. Бирж дээр утас эсвэл имейл ашиглан хоёр аргаар бүртгүүлж болно. Энэ заавраар бид имейл ашиглан хэрхэн бүртгүүлэхийг харуулна. Ингээд имейл хаягаа оруулаад нууц үг бодож олно. Дараа нь Send Code товчлуурыг товшно. Танаас энгийн даалгаврыг гүйцэтгэж баталгаажуулалт хийхийг санал болгоно. Баталгаажуулалтыг дуусгасны дараа таны имейлд код бүхий загтал ирнэ. Кодыг хуулж, тохирох мөрд буулгано. Нөхцөлийг зөвшөөрч Register товчлуурыг товшно. Одоо та бирж дээрх дансаа цэнэглэх шаардлагатай. Үүний тулд дээдлийн цэсээс Wallet Deposit гэдгийг сонгоно. Нэгдсэн хуудсан дээрээс дансаа цэнэглэх криптовалют болон хэрэгтэй сүлжээгээ сонгоно. Бид үнийг TRC-20 сүлжээний USDT токены жишээн дээр харуулна. Цэнэглэхэд зориулсан QR код мөн хуулж болох хаяг гарч ирнэ. Тус хаяг руу криптовалютыг өөрт хэлбар дурын аргаар илгээнэ үү. Гүйлгээг боловсруулж дуусгахыг хүлээнэ үү. Боловсруулалт дууссаны дараа та хідэвчний тань үлдэгдэл нэмэгдсэнийг харна. Одоо та эхний захиалгаа хийж болно. Үүний тулд дээд талын цэсээс Trade Spot гэдгийг сонгоно. Хэвтэй 3 шугамын дүрс тэмдгийг товшиж, хайлтыг хэсэгт очоод, хайлтын талбарт худалдаж авахыг хүссэн криптовалютынхаа нэрийг оруулно. Ultima USDT хосыг олцгоё. Хайлтын талбар дах хос дээр товшно. Хосын диаграмм нэгдэнэ. Та Ultima-г зах зээлийн өөрөөр хэлбэл одоогийн үнээр худалдаж авах эсвэл хүссэн үнэтэй лимит ордер захиалгыг тохируулах боломжтой. Та арилжааныхаа гүйцэтгэлийг хянахын тулд мөн стоп лимит захиалгыг стоп үн болон хязгаарын үнийг нэгэн зэрэг тогтоох боломжийг олгодог стоп лимит захиалгыг тохируулж болно. Хүссэн захиалгынхаа төрлийг сонгоно. Ultima токеныг худалдаж авахыг хүссэн хязгаартай тохиолдолд үн мөн худалдан авахыг хүсэж буй Ultima токены тоог оруулаад Buy Ultima товчлуурыг товшно. Бэлэн боллоо. Та CoinW бирж дээрээс Ultima токен худалдаж авлаа. Токеныг ашиглахын тулд тэдгэрийг Smart Wallet хитэвч рүү шилжүүлэх шаардлагатай.